За үзэгч та бүхэн бид ярилцлагын нэвтрүүлгээ Хинтэй аймгийн дадал сумаас үргэлжлүүлэн хүргэхэд бэлэн боллоо. Бид байгаль орчин аялал жуулчлалын сайд уртнаас нь та ярилцсан. За зүүн бүс ялангуяа Хинтэй аймаг, Сүхбаатар, Дорнод аймгийг чиглэсэн энэ аялал жуулчлалын түүхэн аялал жуулчлалын чиглэлтэй холбоотой асуудлаар үзэгч та бүхэн тавьд мэдээлэл солилцохоор боллоо. Түүхэн аялал жуулчлал гэхээр одоо бидэд бол одоо юу гэдэг нь байгалийн сайхны үзэхийн тулд баруун тийш их явдаг. За зүүн тийш явахын тулд очно их хааныхад төрс нутаг гэдэг ч юм уу. Яг тэр түүхтэй холбоотой юм үзэх гээд байдаг. Тэд үтсэн хөв жоохон асуудалтай байдаг. Энд дээр та тодруулж өгөөч. Ирэх 4 жил дөрөнг ямар өөрчлөлт гарах бол. Тэгэхээр ер нь бол одоо бодлогын талаас нь бид авч үзвэл 2020-с 2024 оны Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт бол аялал жуулчлалын салбарыг эдийн засгийн тэргүүлэх чиглэл болгон хөгжүүлэх зорилтыг бол дэвшүүлсэн байгаа маа. Тэгэхээр энэ одоо эдийн засгийн тэргүүлэх чиглэл болгон хөгжүүлэхийн тулд бид нар хамгийн түрүүнд одоо бүсчлээ тогтоох шаардлагатай. Ямар ямар бүс чиглэлд бид нэр аялал жуулчлалыг хөгжүүлж ийж эдийн засгийн тэргүүлэх чиглэл болтлоо ингэж хөгжиж эдийн засагт үр ашигаа өгөх юм бэ гэдэг дээр юм 6 үндсэн чиглэлийг гаргасан байна. Тухайлбал одоо түүхэн аялал жуулчлалын бүсчилсэн цэг, байгалийн, за олон үндэстэн ястны яс заншил онцлогийг харуулсан, за одоо ингээд баруун талаасаа мөн одоо байгаль түүхийн хосолсон одоо аялал жуулчлалын бүсчлүүдийг хөгжүүлэхийн чиглэлүүдээ бол тодорхойлсон байгаа. За бид өнөөдрийн хувьд бол Хинтэй аймгийн тухайд гэвэл Хинтэй аймаг бол та бүхэн бид бүхэн сайн мэдж байгаа. Их эзэн Чингис хааны түүх, за мөн Монголын нууц төвчөө их хаадуудын түүхтэй холбоотой одоо баялаг түүхтэй учраас одоо Хинтэй аймгийг бол түүхийн чиглэлийн одоо аялал жуулчлалын бүс болгож хөгжүүлэх одоо тохиромжтой ийм нөөц байлагтай гэж үзэж одоо үе шаттай ажлуудыг бид нэр одоо шатраалan авч хэрэгжүүлж байгаа маа. За өнөөдөр энэ Хинтэй аймгийн дадал суман дээрх мянганы суутхан их эзэн Чингис хааны одоо цогцлбортой энэ цогцлбын одоо үйл ажиллагаа ямар үе шаттай явагдаж дээ, төслийн арга хэмжээ аль үе шаттай явагдаж дээ гэдэг энэ байдлаар танилцахаар ирлээ. За энэ цогцлбрийн одоо бүтээн байгуулалтын ажил бол Азийн хөгжлийн банкны санхүүжилттэйгээр 2019-с 2024 онд хэрэгжиж дуусна. За энэ цогцлбор байгуулагч байгаатай холбоотой дид үтцсийн асуудлыг бид бас шийдэх хэрэгтэй байгаа. Тийм учраас дадал суманд C3 ангиллын олон улсын нисэх онгоцны буудал баригдах ажил үндсэндээ эхлээд явж байна. За мөн түнчлэн Өндөр Хаан сумаас Дадал сум хүртэлх 270 км замын ажил одоо эхлээд мөн одоо амжилттай энэ бүтээн байгуулалтын ажлууд явагдаж байна. За эдгээр одоо асуудлуудыг бид нэр цогцоор шийдэж чадах юм бол 2024 он гэхэд энэ бүс нутагт бол түүхэн аялал жуулчлалын чиглэлээр жилдээ 150 мянган одоо жуулчин хүлээн авах юм боломжтой гэдэг юм тооцоол байгаа. За өнөөдрийн 19 оны одоо ковидын өмнөх байдлаар авч үзэх юм бол Хинтэй аймгийн одоо аялал жуулчны бүсийн орлого бол 21.7 тэрбум төгрөг байсан бол за бид нэр түүхэн аялал жуулчлалынхаа чиглэлийн энэ төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлээ дид үтцээ шийдэж чадах юм бол за энэ орлогыг нэг 150 тэрбум төгрөг төрөх бүрэн боломж байна гэж ингэж харж байгаа. Одоо тэг үгдгийн хилийн цаана бол асар их жуулчд байна. Олон саяар нь тоологддог. Хилийн цаанууга жуулчдыг хил орчмыг аялал жуулчлалыг хөгжүүлэхийн тухайд юу н та ямар өөрчлөлт гарна гэж юу бодож байна? Тэр одоо тухайлбал бид одоо өнөөдөр Хинтэй аймагт ажиллаж байгаа. Уйлхан хавирах боомтын хувьд л одоо аваад үзээхэд за эдгээр боомтуудыг бид одоо авцсамаар холбох ажлуудыг нэн тэргуунд үе шаттайгаар одоо хийж гүйцэтгэх ийм шаардлагатай байна гэдэг нь бол харагдаж байгаа. За мөн түнчлэн энэ дадал суман дээр баригдаж байгаа С3 ангиллын нисэх онгоцны буудлыг бид нэр одоо Манжуур Владивосток чиглэлийн энэ нислэгүүдийг нээж чадах юм бол жуулчд бас энэ мянганы сууд хүн их эзэн Чингис хааны цогцлбрыг үзэх за мөн түнчлэн энэ түүхийн баялаг түүх бүхий газруудаар одоо маршруттаа аялах ийм боломж болцсоо бол нэгдэн гэж ингэж харж байгаа. Дид үзэхээр одоо бидний ойлгож байгаа ойлголтоор бол ихэнх нь одоо автозам гэж харддаг тийм автозамыг бол дид үзэхдэг. Аялал жуулчлалын дид үзэхээр их олон юм байгаад байгаа. Одоо ядчад одоо очоод ороод соёлтой боловсон бийцэх газар гэдэг ч юм. Дид үтцийн тухайд өрн одоо ямар ажлууд хийгдэж байгаа. Ингээ хинтийг харахаар томоор нар бол асар том дид үтцийн ажлууд энэ тэнд хийгдэж байгаа гэдэг ч юм. Жишээлбэл одоо таны асууж байгаа асуулт бол маш чухал. Өөрөөр хэлбэл бид нэр жуулчдыг татна гэж юм, агарын одоо тээврээ нэмнэ гэж ярьж байна. Гэтэл өнөө одоо олон 100 мянган жуулчдыг хүлээн авах дид үтц бид нар байна уу гэдэг дээр өнөөдөр бодиттой судалгаанууд бол хийгдэж дууссан байна. Жишээлбэл Хинтэй аймаг дээр гэхэд одоо их эзэн Чингис хаан цогцлбрыг барих ажлын хүрээнд 295 га талбайд бид нар энэ бүхлөтэн одоо бүтээн байгуулалтын ажлуудыг давхар шийтгэж байна. Тухайлбал одоо нэг өдрийн дотор 4500 жуулчин хүлээн авах хүчин чадал бүхий худалдаа үйлчилгээний төвлөрсөн цэгийг барих. За мөн одоо
дадал сумын төвөөс энэ цогцбор хүрэх замыг шийдэх 50 автобус 220 одоо машины зогсоол барих. За энэ олон мянган одоо жуулчин ирж байгаатай холбоотойгоор эргэл одоо байгаль орчинд бид нээлттэй технологиор энэ үйлчлэгний цогцбороодыг барьж байгуулах хэрэгтэй. Бохор усыг одоо цэвэрлэх байгууламж, за мөн хог хаягдлыг зайлуулах ландфил байгууламж гээд маш олон одоо ажлуудыг нэгэн зэрэг энэ бүтээн байгуулалтынхаа ажилтаа зэрэгцүүлж хийж энд одоо бүрэн хэмжээний цогцбор үүсэх юм аа. За нөгөө талаас бид нэр 2024 он хүртэл ер нь бол Монгол улсад нэг 100-аас 150 км тутамд ABC гэсэн ийм гурван ангиллын айлчлуулалтын үйлчлэгний цогцлуур барих энэ төсөлийг гаргасан баг. 150 дотор. 100-аас 150 км дотор. За тэгвэл бол энэ 31 байршилд бид нэр үндсэн өртгийн нэг 50 орчим тэрхүү төрөг байх болов уу гэж ингэж харж байгаа юм. 24 он хүртэл бол жуулчдын төлхөө очдог энэ 10 байршилд одоо айлчлуулчдын үйлчлэгний цогцлуур барья гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. Гэхдээ энэ дээр бас хөдөө орон нутагт ингээд хэд том юм бариад нөгөө ашиглалтын зардал, за хүн хүчтэй бусад энэ зардлуудыг бид бас зөв тооцоолох ёстой. Тухайлбал 100,000 одоо машин буюу эрчим хөдөлгөөний эрчимтэй газруудаа бид нэг A ангиллын үйлчлэгний цогцлуур барья. За энэ үйлчлэгний цогцлбарыг бол хувийн хвшлийн одоо хөрөнгө оруулалтаар барих. Энийн одоо газар бусад одоо дэд үстэй холбоотой асуудлын төрөөс дэмжий. За Э зэрэглэлийн үйлчлэгний цогцлбарыг бид нэг 6.6 тэрбумаар Б зэрэглэл нь болохоор нэг 5-10 одоо эрчимд машины болон одоо хүний эрчим хөдөлгөөн үүтэй ийм газрууд дээр Б зэрэглэл гэж байгаа. Б зэрэглэлийнхаа цогцлбарыг бид 1.8 тэрбумд С зэрэглэл нь болохоор нэг 5,000 хүртэл хөдөлгөөний эрчимтэй газрууд дээр нэг 800 сая орчим төгрөгөөр үйлчлэгний цогцлбаруудыг одоо барьж байгуулъя гэсэн ийм төсөөллүүд за мөн эдийн засгийн үндслүүдийг одоо өнгөрсөн хугацаанд бол хийж гүйцэтгэсэн байгаа. Одоо энэ жил одоо ковидын дараах зун. Одоо бидэд бол гэртээ ингээд жил гараа хоригдчихлаа. Одоо ингээд зуны хэлгээр сайхан цагаар бүгдээрээ хөдөө гадаа явъя гэдэг ингээд хөл хорооны үед ингээд ярагдчихэйн. Та энэ жилийн үед одоо аялах гэж байгаа хүмүүсийн тухайд баруун тишээ зүүн тишээ ч юм уу магадгүй ялангуяа энэ Эзэн Чингис хааны нутаг руу аялах гэж байгаа хүмүүсийн тухайд энэ жил ямар өөрчлөлт гарах бол тухайн аялж байгаа хүмүүсийн хувьд ямар бэлтгэлтэй байгаас гэж юу салбарын үнийн хувьд үзэж байна. Тэгээ сүүлийн одоо 2019 оны өмнөх одоо ковидын өмнөх жилүүдэд бол дотоодын аялж уучлал эрс өссөн байгаа. Та бүхэн сайн мэдж байгаа. 19 оны дүн мэдээгээр бол дотоодын аялжуулчт бол 1 сая орчим одоо аялжуулчт маань дотоод жуулчт маань 800 сая төгрөгийн юм эргэлтийг бас эдийн засагт оруулчихсан байгаа. За хэдийгээр одоо ингээд бид нэр эх орныхоо онгон байгалийн үзэсгэлэнт газрууд, төв соёлын дурсгалт газруудаар аялах энэ хандлага тий энэ одоо хүсэл эрмэлзэл энэ одоо байгаль орчноо хайрлах, хамгаалах, аялжуулчдыг хөгжүүлэхэд оруулж бас нэг юм эрг үзүүлэлт нөлөө мөн үгүй л одоо энэ мөн. Гэхдээ нөгөө талдаа орчны бохирдол, хөрсний бохирдолд бас энэ дотоодын аялжуулчтай холбоотой эрс юм тодорхой ажлуудыг хийх шаардлага бас үүссэн. Өөрөөр хэлбэл одоо манай дотоодын жуулчтай очдог газрууд дээр хог хаягдлын одоо асуудал бас сүүлийн жилүүдэд нэлээд одоо асуудал болж гарч ирсэн. Тийм учраас бид нэ отоглох цэгүүдийг 2020-с 2024 онд ерөөсөн манай дотоод жуулчд очдог 100 байршил эхлэж тогтоогод тэгээд одоо отоглох цэг байгуулъя. Отоглох цэг дээр нөгөө хог хаягдлаа ангилдаг, за мөн одоо төвлөрсөн ариун цэврийн байгууламж, за мөн жуулчдад нөгөө зориулсан мэдээллийн самбар. За ер нь л та бүхэн мэдж байгаа ш дотоод жуулчд явахаар ангил нэг ил задгаа газар мах шаардагч байдаг юм уу те. Ер нь тэнд хүн очоод яг энгийн хэрэгцээнд юу хэрэгэлдэг. Тэр одоо байдлаар нь отоглох цэгүүдийг байгуулах юм стандартыг гаргаад өнөөдрийн байдлаар бол нэг 23 отоглох цэгийг байгуулад байна. Тэгэхээр үлдсэн 77 отоглох цэгийг бид нэр 2024 он хүртэл одоо барьж байгуулъя. Тэгэх юм бол энэ дотоодын аялчдынхаа нэгдүгээрт 5 тухыг хангая. Хоёрдугаарт бид нэр бас нэг соёлтой аялж сурах ийм одоо боломж болцоог нь бас төрөөс бодлогоор дэмжиж хангаж өгье гэж байгаа юм. За энэ жил одоо бид нэр вакцинжуулалтын ажил эрчимтэй явагдаад энэ ковидгүй цуны төлөөгээд энэ ус орон даяар ийм эрчимтэй хөдөлгөөн өрнөд эхэлчлээ. За бид нэр иргэн бүр бас хариуцлагатай байх хэрэгтэй. Халдвар хамгааллын дэлмээ баримтлах, вакцина хийлгэх, за мөн одоо улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу бид нэр одоо энэ аяллаахаа маршрутыг зөв
одоо тодорхойлж тодорхой чиглэлүүдэд аялах юм боломж бас үүсэх болов гэж ингэж найдаж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо улсын онцгой комиссаас гаргасан шийдвэрийн хүрээнд энэ аялал жуулчлалын улиралд бид одоо цаашдаа ямар чиглэлүүдийг иргэдэд өгөх вэ гэдэг энэ үндсэн мэдээлүүд бас удахгүй ингэж тодорхой 6 сарын ихэнх үеэр бол тодорхой чиглэлүүд гарна гэж ингэж бодож байгаа. За сүүлийн асуулт. Ерөнхийдөө ингэ салбарын тав уулзаж хат нэг юм сонинтой одоо анхаарал татлаа л та. Одоо манай улсын одоо Оросын холбооны улсын хилийн орчимд 100,000 орчим жуулчин жил болгон хил орчмоор аялдаг. Ялангуяа хятад Өвөр Монголын нутгаар нэг 310 орчим сая жуулчин ингэ аялаа яваад байна. Энэ жуулчдын зөвхөн 0.6% л одоо Монгол улс руу ялангуяа зүүн өмнөд руу татхад томоохон хэмжээний эдийн засгийн өсөлт бий болно гэсэн юм уртл тооцоолоо. Аялал жуулчлал гэдэг бол дагаад бас бизнес байх хэрэгтэй гэсэн юм гол зарчим бас алдагдахгүй байх үед гэсэн тийм бас болгоомжтой байна. Энэ дээр нь та мэрэгжлийн үнийн хувьд юу гэж бодож байна? Тийм хил орчмын аялал жуулчлалын асуудал бол одоо яа харахгүй бид нар энэ аялал жуулчлалын хэлбэрийг авч хэрэгжүүлэх энэ аялал жуулчлалын урсгалыг бас хэрэгжих шаардлагатай. Энэ дээр бол хамгийн нэн тэргүүнд хил орчмын аялал жуулчлал бол ерөнхийдөө нэг багц байдлаар цөөн хоногоор тухайлсан одоо зорьсон газарт очиж одоо үзэх юм а үзээд тухайн одоо жуулчин сэтгэл ханамж аваад буцдаг. Тийм өөрөөр хэлбэл нэг төрөлжсөн хэлбэрийн юм аяллууд байгаа. Тэгэхээр хамгийн тэргүүнд бид нэр цахим бизнесийн асуудлыг шийдэж өгөх хэрэгтэй. Тэгээ хил орчмын аялал жуулчлалын бүсүүдэд зөв тогтоож одоо хил орчмын аялал жуулчлалтаа тохирсон одоо жижиг боловч одоо дид үтцүүдийг тодорхой үе шаттайгаар шийдэд явах юм бол одоо ерхий сайдын хэлсэнчлэн ердөө тэг 104% авахд л эдийн засагт үзүүлэх үр нөлөө нь ямар байхаа гэдэг маш том тоонууд гарч байгаа. Тэгэхээр энэ дээр ерөөсөө идэвх санаачлах. За тэгээд мөн зоригтой алхмууд хийж бид нэр хил орчмын аялал жуулчлалаа хөгжүүлээд за тэгээд энэ дээр бас яг мэдээллийн зөрүүтэй ойлголт нутгийн иргэдтэй энэ аялал жуулчлалынхаа салбарын бодлогыг зөвөр ойлгуулах зэрэг маш олон асуудлуудыг бид нар бас үе шаттай шийдээд явчих юм бол аяндаа хүмүүс энэ хил орчмын аялал жуулчлалаас орж байгаа орлого эдийн засагт үзүүлж байгаа үр нөлөөлөл зэрэг нь ингээд ойлгоод хараад ирэхээр энэ орон нутагт хэрэгтэй юм байна. Аль төсвийг бид нар орон нутагт төлрүүлэх ёстой юм? Хил орчмын аялал жуулчлалын үр шим нь юу ах юм бэ гэдэг энэ эхлэлийг бид нэр зүв тавьж чадахгүй ингээд өдих хүрсэн учраас энэ ойлголтыг бид нэр ингээд системтэйгээр ерөөсө хөгжүүлж чадахгүй утсан байна гэдэг нь бол харагдаад байгаа. Тэгэхээр бид нэр одоо энэ ковидын дараах үед дэлхийн нийтээрээ нэг хандлага байгаа. Ковидэд хамгийн их өртсөн салбар бол аялал жуулчлал. Нөгөө талаасаа нэгдсэн үндэсний байгууллагын дэлхийн аялал жуулчлалын байгууллагаас хийсэн судалгаагаар одоо ковидын дараа хамгийн хурдан сэргэж одоо энэ урсгал хэвийн болох салбар нь бас өөрөө аялал жуулчлалын салбар нь хоёр талтай. Тэгэхээр энэ нөлөөлөл энэ судалгааны хүрээнд хамгийн одоо төрөнд хөгжих боломжтой салбар бол нөгөө төрөлжсөн аялал жуулчлал хил орчмын аялал жуулчлал хөгжүүлэх бүрэн боломж одоо Монгол улсад байгаа гэж ингэж үзэж байгаа. За танд баярлалаа. За баярлалаа. Хамтдаа сүнгүүж та бүхэнд баярлалаа. Би та бүхэнд ярилцлага өргөлээ.